Олон улсад дүрэн сүүл явдлын мэдээллүүдээс танилцуулъя. Ним гарагт Америк нэгдсэн улсын Флорида мужийн Орландо хотод дах цингэний газарт зэвсэгт халдлага болж 50 хүн амиа алдаж 53 хүн шархацсан үйл явдал болсон. Флоридагийн төвд байрлах Пүлс шүний клубээр ижил хөөснө төлхөө үйлчлүүлж энд цогт юм байна. Тухайн үед ч муу адил латин шүн сэдвтэ арах хэмжээ болж байсан бөгөөд клубт 300-350 хүн байжээ. Гэвч 2 цагт буугаар цэсгэлсэн этгээд шүний клуб руу нэвтэрч клубын үйлчлүүлэгчд рүү галлаж улмаар тэднийг барьцаалсан байна. Цагдаа нар үрийн 5 цагийн үед клубын байр руу нэвтэрч гэмт хэрэгтэнтэй буудалцаж буудалцааны үеэр хэрэгтэн алагцсан гэж мэдээлж байна. Гимзэмгүй хагас 100 хүний хүнээс энэ аимшиг талдлагыг Америк нэгдсэн улсын иргэн 29 настай Омар Матин гихчүүлсэн байна. Тэрээр афган гаралтай бөгөөд Америк нэгдсэн улсад төрж өссөн байна. Чин коллежийн боловсралтай бөгөөд 2007 оноос хойш G4S нэртэй хамгаалтын компанид хамгаалагчаар ажиллаж байсан байна. Ажил мэргэжлийн онцлогоос үүдэн тэрээр зэвсэг эзэмших эрхтэй байжээ. Тиймээс тэрээр гарбуу болон урт бүх худалдаа анх төдийлөн хүндрэл тулгараагүй байна. Хэрэгний гэр бүлийнхний хэлж байгаагаар тэрээр ямар нэгэн шашны гүшүүтж байгаа нь ажиглагдаж байгаагүй гинэ. Хамсурж байсан ангийнхных нь хэлж байгаагаар Матин 9-р сарын 11-ний халдлагыг тун их сонирхон хүлээ авч Осама бин Ладентай хамаатан гэж ярьж байсан гэнэ. Төрлөх хотынхын исламын төвийн номлогчийн хэлж байгаагаараа Омар Матин саяхныг хүртэл нийт чөвчлөлтөө нээлттэй хөө байсан ч сөүлийн үед ихэд өөрчлөгдөж илүү татгшаагаа болсон гэнэ. Мөн хамт ажиллагчдын нь хэлж байгаагаар Матин тогтургүй цангаштай бөгөөд арьсөнгөөр ялгуурлах хандлагыг гаргадаг байжээ. Үүний хуучин эхнэр нь ч баталж байгаа юм. Түүнчлэн эцэг нь хэлж байгаагаар нэг удаа хоёр эрэгтэй өнсөлцөж байхыг хараад бухимдаж игдүүцэж байгаагаа эцэгтэй хэлж байсан гэнэ. Хамтран ажиллагчдаа өдөө хатгсан мөн сэр дамай золиослох дэлбэрэлт үйлцэн Мухаммед Абу Салхатай холбоотой гэж сэжиглэн 2013 болон 2014 онд холбооны мөрдөгт овчоо Амар Матиныг шалгаж байцаалт авчирсан бөгөөд тухайн үед зэрэгтэй зүйл илрээгүй учраас сулсан гэнэ. Флорида мужид тэрээр гэмтрэгт холбогдож цагдаагийн бүртгэлд мөн бүртгэгдэж байгаагүй юм байна. Омар Матин халдлага үүлдэж байх үедээ буюу клубт байх үедээ 911 руу залгаж алан хэд очив исламын үндэс бүлэглэл болон Босны марафоны үеэр дэлбэрэлт үйлцэн этгээдүүдэд үнэнч гэдгийг амласан байна. Алан хэд очив исламын үндэс бүлэглэл Флоридад болсон энэхүү халдлагт холбоотой гэж мэдгдсэн ч одоогоор энэ нь батлагдаагүй байна. Холбооны мөрдөг товчоо болон орон нутгийн хууль сахиулах албаныхан энэ хэрэг дээр ажиллаж байгаа хэрэгний гэрч нэгжлэг хийж баримт материалуудыг нь цуглуулна шалгаж байгаа гэж мэдээлж байна. 9-р сарын 11-ээс хойш Америк нэгдсэн улсын түүхэнд гарсан хамгийн хохиролтой аимшигтай халдлага энэ болж байна. Халдлагын үеэр 39 хүн газар дээрээ өөр 11 хүн эмнэлэгт хүргэсний дараа нас барсан, харин шаргацсан хүмүүсийн олонх нь мэс заслийг шаардлагатай байгаа бөгөөд зарих нь биеийн байдал хүнд байгаа гэдгийг эмчнэр хэлж байна. Амиа алдагсан 7-ийнх нь хэн болохыг одоогоор тогтоогод байгаа юм. Ерөнхийлөгч Барак Обама энэ хэргийг үгийн ядалтай шинжтэй алан хэдэх ажиллагаа гэж тодорхойлж байгаа. Тэрээр амиа алдагсаад хохрогчдын гэр бүлт эмнэл илэрхийлж төрийн талбайг хагас бүхэлхийг тушаасан байгаа юм. Орландо мужийн удирдлагууд муж даяар онц байдал зарласан. Загадаадын төр засгийн тэргүүд алдартнууд Америкийн конгрессийн гишүүд ерөнхийлөгч сонгуулийн сунгаанд оролцогчдоос эхлээд энгийн иргэд хүртэл Флоридад болсон энэхүү халдлага цочирдож эмгэнэж буйгаа илэрхийлээд байна. Энэ хэрэгээс үүдэн галт зэвсгийн хяналтын хуулийг яаралтай иргэн харж чангадахыг ардчилсан намынхны зүгээс конгресс дахин сануулсан байна.